За бид нар бас энэ сайхан газар бас их газар нэх гоё тий. Тэгээд гоё модон дунд юм байна, гоё сэрүүх юм байна. Бас маш их зайтай юм байна тий. Хүүхдүүд энэ тэндгүү тоглодог энэ гоё газрыг бас бид нар төгсөнд эзэн талархаж байгаа. Тэгээд нэгдүгээр бид нар энэ газрыг өөрийнхөө гэр шиг хэрэглэх ёстой. Угаасаа эдний цуглааны пастор тэгсэн. Танах энэ ерөөсөө танаа цуглаан шүү, танаа цуглааны байр шүү гэсэн. Тэгэхээр бид нар энэ цуглааныг ёстой дураараа хэрэглэж болох уу гэхгүй. Яаж хэрэглэж болно? Бүх өрөө сав бүгдийг нь хэрэглэж болно гэсэн. Тэгэхээр манай нэгдүгээр хүн өөрийнхөө гэрд амьдрахаар дандаа цэвэрж таарч гэртээ гамч хамаг юм болон гэдэг эргүүлгээ цэвэрлэн. Тэгэхээр бид нарт бас ямар өөрөө оногдож байгаа нь цуглааны дараа бид нар өөрийнхөө гэрийг сайхан цэвэрлээд явах хэрэгтэй. Яг бол маргааш өглөө энэ яг энэ цуглааны баруун талд нь болохоор нөө юу болж байгаа. Хүүхдийн нөгөө цэцэрлэг орд юм байлаа. Тэгэхээр хүүхдийн цэцэрлэг орох учраас тэнд бид бүх юм ингэж бэлдэж өгнө. За тэгээ өнөөдөр өөрөө бүгд нэр ерөөхдөө бүх юм цэвэрлээд тэгээд дараагийн доноос бүгд нэр ээлжинд ороод тий. Тэгээд ингээд бас явъя гэж бодож байна. За тэгээ ямар ч энэ цуглаанд бол бид нар цуглааны пастортай нь юу гэж ярьсан хэлээр ямар ч та нар ороод үзь тий. Тэгээд нэг 6 сар хийгээд үзь, жил хийгээд үзь. Өнөөдөр энэ газар нь та нар таалагдах нь уу, сүмийнх нь байр нь таалагдах нь уу? Тэгээ хэрвээ болно гэвэл та нар ингээд удаан хугацаагаар байж болно гэж хэлсэн ба. Тэгэхээр бүтэн сөүлөр энэ цуглаанд бол 3 цуглаан болж байгаа. Өглөө 10:30-аас Америк цуглаан. За тэгээд 1 цагаас Испан цуглаан. Тэгээд 1 цагийн Испан цуглаан 3 цаг дуусаад тэгээд энэ заал малыг ялангуяа энэ заалыг бүтэн ариутгах гэж байгаа юм байна. Яг нөгөө нэг мэрэгжлийн нөгөө нэг ариутгах бодсоор ариутгаад тэгээд бид нар орж ирж байна. Тэгэхээр бид нар бас явахдаа яг тийм маягаар бас цэвэрлэж өх хэрэгтэй болж байгаа. За бүгдээрээ маш их баярлалаа. Би тэгээд баг жил гаран дандаа нэг онлайн нар уулзаад тэгээд та нартайгаа ингээд иргэд уулзсан чинь бүр нүдэндээ итгэж чадахгүй бас их гоё өрнө сарагдаж байна. За тэгээд та нар бүгдээрээ бичээ бид нар гэр бүлээрээ 6 сард нүүж ирээд тэгээд цуглаан хамтаа их ерөөсөө боломж байхгүй. Тэгээд оогийн хаалтрыг гаргаж өгөхөд нэг цуглаа яасан. Тэгээд өнөөдөр бас иргэд уулзж байгаа. Тэгээд баг багаар бүх зүйл сайжрна гэж бид нар итгэж байгаа тий. Эхний хүмүүсүүд тэгээ аль хэдийн вакцинуудаа тэ хийлгээд эхэлсэн байгаа. Тэгээд сүүлийн 2-3 7 хоног бол өвчлөл бол эрс багасж байгаа. Гэхдээ бид нар ямар ч гэсэн одоо нэг хэсэгтээ бид нар одоо бүгдээр вакцинд хамрагдтлаар нэг магадгүй 5 сар 6 сар хүртэл бүгдээр масктай байгаа. Тэгээд нөгөө сошиал тэ одоо зайгаа бариад ингээ сайхан цуглаанаа хийгээд болно гэж юм бодоод тэгээ өнөөдөр угаасаа нөгөө яг энэ алма энэ нөгөө каунтин угаасаа ингээд 3 сараас бүх цуглаанууд дотор хийх тийм зөвшөөрөл олгосон учраас бид нар ингээд хийж байгаа шүү. За өнөөдөр бүгдээрээ Мартин 8 болж байна. Тэгээд Монголд бол мэдээж Мартин 8 бол маш их сүртэй тэмдэглэгдэж байгаа. Тэ одоо ингээд бараг л Мартин 8-ыг бараг 7 хоногийн өмнөөс ингээд тэгээд нөгөө нэг зургт мургтаар тэгээд янз бүрийн рекламад гараад ихнэр хүүхдүүдтэй юу авч өгөх гэж ингээд ирчүүдийг дарамтлаад эхэлсэн шүү. Америкт бол ерөнхийдөө Мартин 8 бол маш их тийм чимээгүй дээ бараг л мэдхгүй байгаа хөөхгүй. Тэгээ бид нар энэ сүмийн Америк пастор одоо Испани пастортай би 7 хоног бол уулзж байгаа. Тэгээ бидний бүтэн өдөр бид нар эмэгтэйчүүдэд зориулж ингээд тусгай юм ийн гэсэн чинь бүр нүдэн дээр ямар тусгай өдөр болж байгаа юм гинэ. Мартин 8 International Women's Day гэсэн чинь бүр тийм байт юм бараг л бид Америкт ерөөсөө тэмдэглэдэггүй гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр бид нар харин бодоод ер нь Америк маягаар өнөөдөр явчих юм билүү гэж бодож байна шүү дээ өнөөдөр. Юу гэж бодож байна вэ? За бүгд өнөөдөр Лук номын 8 дугаарыг мэдээч нэ эмэгтэйчүүд зориулсан тий бас чухал зүйлийг бас тав хүнтэй хуваалцсан гэж бодож байгаа. Ер нь эзэн Иесусийн амьдралд үйлчлэлд хэрвээ бид нар Матай, Марк, Лук, Иохан гэдэг дөрвөн номыг одоо тий сайн мэдээний дөрвөн номыг унших юм бол бид нар ялангуяа юу их хардаг гэхээр Эзэн Иесийн хажууд дандаа л ирчүүд байсан гэж боддог. Тийм биз дээ. Иесийн хажууд 12 дагалдагч байсан. Тэр 12 дагалдагч нь дандаа ирчүүд. Иесийн ер нь ихэнх уулзсан усуд нь дандаа ирчүүд. Иесийг эсэргүүцэжтэй Иесийн одоо үйлчлэгийг эсэргүүцсэн усуд нь болохоор дандаа ирчүүд. Тэгээ бид нар магадгүй зарим боддог. Ер нь тэ эмэгтэйчүүд яг энэ Эзэн Иесийн үйлчлэлд нь яг хаан байсан бэ? Яг ямар одоо чухал зүйлийг хийсэн бэ гэж бодохоор Матай, Марк, Лук, Иоган гэдэг энэ дөрвөн одоо сайн мэдээний номноос ганцхан номон дээр нь Эзэн Иесийн хажууд хамт байж 3 жилийн турш Эзэн Иесус бүр тусалж үйлчилж тэр байтугай Иесийн үйлчлэлийг өөрсдийнхөө байгаа бүх зүйлээр дэмжиж исэн эмэгтэйчүүдийн
тухай бүгдээрээ Лук номын 8 дугаар бүлгийн 1-с 3-ыг бүгдээрээ хамтдаа уншия. За бүгдээрээ Лук номын 8 дугаар бүлгийн 1-с 3-ыг бүгдээрээ хамтдаа гаргаад уншицгаая. За хамтдаа уншия. 1:3. Үүний дараа удалгүй Есүс нэг хот суурингаас нөгөөд хүрч Бурхны ханчлыг тунгалаж дэлгэрүүлж байв. 12 нь түүнтэй хамт байла. Мөн өвчин болоод бузар сүнснүүдээс салсан зарим эмэгтэйчүүд тухайлбал 7 чөтгөрөөс салсан Магдал хотын эмэгтэй гэгдэг Мария, Херодийн нэр болох Кузагийн эхнэр Йона, мөн Сузана болон өөр олон хүмүүс хамт байж өөрсдийнхөө өмч хөрөнгөөр тус нэмэр болжилаа гэж. За хэрэв бид нар Лук номын 8 дугаар бүлгийн 1-с 3-ыг харах юм бол хэд хэдэн эмэгтэйчүүд Есүсийн хажууд хамт үйлчжсэн тухай гарч байгаа. За онцгойлон 3 хүний нэрийг энэ дурдсан. 1-р нь болохоор Магдал хотын Майр гэдэг эмэгтэй, 2-р нь болохоор Иона гэдэг эмэгтэй, 3-р нь болохоор Сузана буюу Лили гэдэг нэртэй 3 эмэгтэй байна. Тэгэхээр мэдээж эзэн Есүс үйлчлэн хийнэ гэдэг бол амаргүй. За Есүсийн тэр цаг мөчөд, эртний цаг мөчөд олон хүмүүст үйлчлж, олон газараар явж, тэгээ олон хүмүүсийн дунд ажиллана гэдэг бол тэгээ маш их хүч авдаг. За тэгээд дээр маш их одоо мөнгө төгөр хэрэгтэй болно. За харин хамгийн одоо онцгой зүйл нь болохоор эзэн Есүсийн тэр аян замыг нь одоо санхүүгээр дэмжиж дээ штэ. Нэг хотоос нөгөө хот руу дөнгөсөө бид нар уншлаа. Нэг хотоос нөгөө хот руу явж гин. За тэгээд Есүсийн хажууд хэдэн хүн байсан? Яг дотны 12 дагалдагч байгаа. За тэгээд 12 дагалдагчаас гадна сайн мэдэн номыг унших юм бол 12-аас гадна дахиад ойролцоогоор 70 хүмүүс үдсэн. Тэгэхээр ерөнхийдөө дор хаяж тэнцээ 12 3 эрэгтэйчүүд. За тэгээд дээр нь 70 орчим хүмүүсүүд ерөнхийдөө ингээд орж гараад явж байна. За тийм 3 жил. За би танараас нэг юм асууя. Танай гэрт тэ эмэгтэйчүүдээс асууж штэ. Танай гэрт 12 насанд хүрсэн эрэгтэй хүн 3 жил хамт амьдруул яах вэ? А? Алдах таших хүн байна уу? 3 жил танай гэр бол ингээд амьдэр. За танай ингээд нүгэрчин тэ 12 найзгаа аваад ирээ. Тэгээд гэртээ ингээд амьдруул. Том өрөнч нь хамт, орой хамт, өглөө тэд нар ажилдаа явна, орой 12 л орж ирнэ. За тэгээд нэр 12 хүмүүсүүдийн өмссөн хувцас хунрыг угаах, эндүүдэх. Заримдаа манай эмгтэйчүүд ганцыгаа яа гэж яах чинь дахиад 12-ыг авчирна гэдэг бол гэтэл бүгдээр бодъё л да. Есүстэй хамт 12 дагалдагч нь 3 жилийн турш хамт байгаа. Хамт амьдраад, хамт холлоод, хамт аялаад, хамт үйлчлээ явж ирсэн. Тэр 12 хүмүүс 3 жил ямар ч хоол идээгүй яваагүй. Тэ? Хус хонроо угаах шаардлагатай, ямар ч усанд орохгүй, тэгэл нэг хуцтайгаа 3 жил усан гэж бодохгүй байна би. А гэтэл тэр болгоны яг ар талд нь үйлчиж, тэр хүмүүс тусалж, дэмжиж явж ирсэн нэг онцгой нэгэн баг ард нь ажиллаж штэ. Бүгдүүд нь нэг баг ажиллаж байна. Гэтэл тэр багуудын талаар өнөөдөр Лук номын 8 дугаар бүлэг дээр хэлсэн байна. Бид олон удаа Есүстэй хамт дандаа ирчүүл явсан гэж боддог, тийм үү? Угаасаа л яг Библиэл дээр тэгж хэлдэг. Харин өнөөдөр бид нар Лук номын 8 дугаар бүлгийг харах юм бол эзэн Есүсийн тэр үйлчлэлийг өөрсдийнхөө гараар, санхүүгээр, болцоогоор дэмжижсэн олон эмэгтэйчүүд байсан гэдгийг өнөөдөр харж байгаа. Тэгэхээр Лук номын 8 дугаар бүлгийн 1-с 3 дээр эзэн Есүсийн үйлчлэлийг дэмжиж тусалж явсан тэр эмэгтэйчүүдийн эзний хаанчлалд оруулсан хүн нэмрийн талаар бүгдээрээ өнөөдөр хамтдаа үзье. Хэрэв Матай, Марк, Луг, Йоханны 4 номыг үзэх юм бол мэдээж 1-р зууны үед бол эмэгтэйчүүд гэдэг бол нэр хүндгүү, тийм үү? Надад хамт байна уу гэдэрэй. А тэгэд ихэнх тохиолдолд зүгээр гэрийнх нь эд хөрөнгө шиг одоо үзэгдэг. Нийгмийн хамгийн доод давхрын хүмүүс гэж үздэг. Тэр байтугай хүн амын тооллого болно шүү дээ. Тэмүүд эмэгтэйчүүд нь орохгүй. Зөвхөн гэрт байгаа эрэгтэйчүүд нь тоологдно. Эмэгтэйчүүд нь хүн бүр хүн амын тоонд ордгоо байсан гэж боддог. Гэтэл тийм ядуурлалтай нийгэм дотор эзэн Есүс өөрийнхөө баг дотор, үйлчлэл дотор эмэгтэйчүүдийг авч явсан нь болохоор юг харуулж байна вэ? Эзэн Есүс бүр тэр нийгмийн тухайн үед шүү дээ, одоо бол биш. Тухайн үед бүр нийгмийн доод давхрын дэсэн тэр хүмүүст ч гэсэн эзэн яг адилхан хандаж үйлчлэжсэн гэдгийг бүгдээрээ сайн мэднэ. Хэрэв бид нар сайн мэдээний 4 номыг унших юм бол сайн мэдээнд зөвхөн Есүсийг эсэргүүцсэн хүмүүсүүд нь болохоор дандаа эрэгтэйчүүд байдаг.
Харин эмэгтэйчүүд хизээч Есүсийг эсэргүүцэж байгаагүй байхгүй юу? Сайн мэдэн нэг дөрөв ном. Алинд нь ч байхгүй. Есүсийг эсэргүүцээ чи бол өстө Бельзебул чи руса мойрисэнстэй хүн чи бол өстө сатааны хүү гэж хэлсэн хүмүүс бол дандаа эрэгтэйчүүд. Ганц ч эмэгтэй хүн сайн мэдэн нэг ном дотор Есүсийг эсэргүүцээгүй. А нөгөө талаар сайн мэдээний ном дотор Есүст үйлчилсэн. Үйлчилсэн хүмүүс зөвхөн эмэгтэйчүүд гэдэг. Эрэгтэй хүмүүс хизээч Есүст үйлчлээгүй. Есүс ирчүүдийн хөлийг угаажсан санаж нь уу? Дагалтчдын хөлийг угаадаг шүү дээ. 12 дагалтчийнхаа. А харин эмэгтэйчүүд Есүсийн хөлийг угаач. Тэгэхээр эмэгтэйчүүд хэрвээ бид нар сайн мэдээний ном ахаа эмэгтэйчүүдийн тэр байр суурийг маш их өндөр тавьж өгч байгаа. Эсэргүүцсэн усуд нь эрэгтэйчүүд байхад дэмжижсэн усуд нь эмэгтэйчүүд. Нэг ч эмэгтэй хүн Есүсийг эсэргүүцсэн түүх Библиэлд байхгүй. Тэр өдөр Есүс Иерусалимаас загалмаагаа үүрээд явхад түүний төлөө гашуудан уулсан усуд нь болохоор нэг ч эрэгтэй хүн бичгдээгүй. Дандаа эмэгтэйчүүд байна. Тэр өдөр Есүс загалмаа дээр алагдахад хажууд нь нэг ч эрэгтэй хүн бичгдээгүй. Харин түүний хайрд дагалдагчаас бусд нь байхгүй. Бүгд хаяа явсан. Харин эмэгтэйчүүд загалмаа хажууд байсан. Есүс алагдаад бусанд тавигдахад түүний биен дээр зөвхөн эмэгтэйчүүд ирж шарилтан үнэртэн дүрхсэн. Тэр байдгаа Библийг харах юм бол зөвхөн нэм гаргийн өглөө Есүсийн дахин амьсныг харсан хамгийн түрүүнд харсан хүн бол хэн бэлээ? Зөвхөн эмэгтэйчүүд байна. Тийм учраас би тавхан өнөөдөр юу гэж хэлмээр байна гэхээр мэдээж энэ бол нөгөө 1-р зууны үед болсон тийм агуулга дотор би ярьж байгаа. Тэр үед эмэгтэйчүүдийг гадуурхдаг ч юм уу эмэгтэйчүүдийг дорд үздэг гэсэн бол Есүс харин тэр хүмүүсийг өөрийнх нь багт авсан. Есүс тэдний хайр, үйлчлэл, зориултаар дамжирсан өөрийнхөө 3 жилийн үйлчлүүдийг хийсэн. Есүс 50,000 иргэдийг хооллоо гэж Библиэлд байдаг бол өнөөдөр харин Есүсийг хоолсон хүмүүсд нь зөвхөн эмэгтэйчүүд байна. Тийм учраас өнөөдрийн энэ Лук номын 8-р бүлгийн 1-3, за онцгой нь 2-3 дугаар эшлэлдэр бүгдээрээ тэр эзэн Есүс үйлчлэж, эзний хаанчлалын төлөө өөрсдийнхөө оруулсан тэр 3 эмэгтэй түүхийг бүгдээр өнөөдөр товчхон үзье. Тэд нар яаж эзний хаанчлалд өөрсдөө оруулсан бэ? За бүгдээ Лук номын 8-р бүлгийн 2-3-ыг дахиад харъя. За тэнд 3 эмэгтэй нэрийг бичсэн байгаа. 1-р нь болохоор мөн өвчин болоод бузар сүнснүүдээс салсан зарим эмэгтэйчүүд тухайлбал хэн бэ нөө? Тухайлбал Магдалын эмэгтэй гэдэг Мария. Хөрөөдийн нэр болох Кузагийн ихнэр юу гэд нэрлэмээр юм? Йона. А тэгээд Сузана болон өөр олон эмэгтэйчүүд байд өөрсдийнхөө өмч хөрөнгөөр тус нэмэр болсон гэж. За тэгэхээр энэ 3 одоо онцгой нэг яг энэ 3 эмэгтэйгийн тухай би өнөөдөр та бүхэндээ ярьмаар байна. Ямар хайр эндрлийг авсан болоод эзэн Иесусыг 3 жил энэ эмэгтэйчүүд дагаж үйлчилсэн бэ? Сайн мэдэн бусад номнууд бол энэ тухай байхгүй ганцхан Лук номон дээр байгаа. За хамгийн эхлээд нэгд түүх нь болохоор өнөөдрийн хичээлээс би ийм зүйлийг харсан. Хин их ерөөлийг эзнээс авсан тэр хүн хамгийн ихээр хайрлаж чаддаг. Хамгийн ихээр хайрладаг. Энд гарч байгаа бүгд нэг хамт шинэ 1:3. Их ерөөлийг авсан нэг нь ихээр хайрлахын тулд байгаа. За Магдалины майр бол Библиэлд юу гэж хэлсэн гэхээр 7 муурын сүнснээс чөлөөлөгдсөн гэж хэлсэн байна. 7 муурын сүнснээс чөлөөлөгдсөн юм хтэй. За би анх Христэд итгэхдээ хідэн муурын сүнснээс чөлөөлөгдснөө сайн мэдэхгүй. Магдгүй надад муурын сүнс байсан зэрэг таараа. Муурын сүнсний хүлээсэн бас бид нар бүгд амьдрсан зэрэг таараа. За магдгүй надад 2 байсан уу, 3 байсан уу, 4 байсан уу бүүмэд. За гэхдээ яагаад заавал энэ 7 гэж үтсэн бэ? 7 муурын сүнсэнд хүлэгдсэн эмэгтэй. За Библиэд онцгойлон энэ эмэгтэй яг хизээ, яг хэрхэн, яаж муурын сүнснээс чөлөөлөгдсөнийг бол тодорхой бичээгүй. А харин юу гэж хэлсэн гэхээр энэ нэмэгтэй Магдал хотын энэ майр гэдэг энэ нэмэгтэй муурын сүнсэнд ижлүүлээд эзэн Есүстэй уулзах тэр мөчид муурын сүнснээс бүрэн чөлөөлөгдсөн гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр нэмэгтэй бол урд нь маш их зовлон дотор амьдарч ирсэн. 7 муурын сүнс дотор нь байж тээ. За ямар муурын сүнс байсан бүүмэд тэ? Одоо янз янз магдгүй одоо юу гэдэг одоо амир ганцаардын сүнс ч юм уу тэ? Одоо юу гэдэг одоо их амир бухимддаг уур уцаарын сүнс ч юм уу, эсвэл одоо бузрын сүнс ч юм уу, эсвэл өвчний сүнс ч юм уу бүүмэд.
Ямар ч байсан гин нэмгтэй амьдралд бүр 7 мөрөөсөөс байсан баг. А гэтээ эзэн Есүстэй уулзсад эзэн түүнийг эргчлээд болгож гисэн. Бүгдийг нь эзэн өөрийнхөө гайхамшигт нэр дээр чөлөөсөн. А тэгээ тэр юмтай юу мэдэрсэн гэхлээр маш их эрх чөлөөг мэдэрж байна. Магдгүй тэр хүнд өвчнөөсөө идэгсэн баг. Магдгүй тэр маш аимшигтай ганцаардласаа идэгсэн баг. Магдгүй тэр үзэн анталтаасаа чөлөөлөгдсөн баг. Магдгүй тэрээр өөрийгөө маш их буруутгасан амьдралаас чөлөөлөгдсөн баг. А ямар ч төд чигсэн энэ юмтай юуг мэдэрсэн гэхээр бүр туйлын их эрх чөлөөг эзэн гээстэй уусны дараа мэдэрсэн. Тийм учраас тэр юмтай нэг л зүйл бодож байна. Би ямар их ерөөлийг эзнээс авсан бэлээ? А би тийм их ерөөлийг авсан юм бол одоо би тэр ерөөлийнхэн хариуд би юу яах ёстой вэ? Эзэн Иесусыг би хайрлах ёстой байна гэж хэлсэн. За тэгээд хэрвээ бид нар цааш нь өнөөдөр уншихгүй, хэрвээ бид нар зав бүгд гэртээ очиад унших юм бол сайн мэдээний номон дэр энэ Магдалины мэр хамгийн түрүүнд эзэн Иесусийн дахин амьтыг харсан хүн баг. Бүр хамгийн түрүүнд. Нэгсэндээ тэр юмхтээ юу гэж бодож ийн ихлээр тэгээ за Есүс ямар ч гэсэн Есүс үйлчлээд 3 жил боллоо. За Есүс загламал дээр алагдлаа. А тэгээд тэр маш их гашуудж байна. А тэгээд түүний одоо шарилыг тавьсан хадан бушийг тэрээр мэдлээ. А тэгээд нэм гаргийн өглөө яасан гэхлээр хамгийн түрүүнд тэр хадан бушин дээр гүйж ирсэн хүн хин бэ? Магдал хотын Мар гэдэг эмэгтэй. Ягаад? Ягдгүй Есүсийн хувьд тэр бол маш их үнцэнтэй нэгэн. А тэрээр 3 өдрийн өглөө нь Есүсийн шарил дээр маш үнэтэй тосыг дүрхэхийн тулд ирж байгаа. Тэр шарилыг нь одоо дахин амьсанд нь бол итгэж чадахгүй байгаа шүү дээ, мэдээчгүй. А тэрээр яасан гэхээр ямар ч энэ тосыг дүрхэхийн тулд, түүний өндөртөнд дүрхэхийн тулд, түүний шарилыг одоо цэвэрлэхийн тулд ирсэн. Хамгийн дөрөнд тэр өөрийнхөө эзэн зориулсан тэр хайрыг илэрхийлэхийн тулд ирсэн. А тэгээд тэр газар нь бол Есүсийн шарил байгаагүй. Тэрээр дахин амьсан. Энэ тухайга анхны дагалдч нарт хэлээд а тэгээд ирэх мөчд цэцэрлэг донд нэгэн хүнтэй энэ юмхтэй уулздаг. Йог номын 20 дугаар бүлэг дээр энэ тухай байна. А тэгэд Магдалины Мари юу гэж хэлсэн гэхээр тэр хүнийг цэцэрлэг гэж бодож байгаа. Хөнгөө хөнгөө. Би өнөөдөр тэгээ ота багшийнхаа шарилыг хайж энэ газар ирсэн. Тэгсэн чинь хадан бушинд байдгүй. Хааш авсан хин нэгэн хүн авсан юм шиг байна. Хэрвээ та тэр шарилыг наваад өөр газар ирсэн бол надад хэлж өгөөч. Би тэр үнэртэн дөрхийа гэж хэлдэг. Харин тэр хүн хэн байсан бэлээ? Тэр хүн дахин амьсан эзэн Иесус. А тэгээд эзэн Иесус гэсэн гээд Мари бүү айхтун. А тэгээд тэр үед Мари Иесусыг хараад нэг үг хэлдэг. Ямар үг хэллээ? Багшаа гэж хэлж байгаа шүү. Эзэн минь гэж хэлээгүү. Бурхан минь гэж хэлээгүү. Рабунай буюу багш минь гэж хэлж байгаа. Тэгэхээр зөвхөн ганцхан тэр үгнээс бид нар юу харж ингэвэл Иесус энэ эмэгтэй хувьд бол амьдралын хамгийн үнцэнтэй багш нь байгаа хэрэг. Багш минь гэнэ. А тэгэд Есүс түнд юу гэж хэлсэн гэдэг надад бүхүр би хараахан тэнгэрд өргөдөг байна. Хараахан алдрыг аваг байна. Харин чи намайг дахин амьсан мэдээг дагалтгч нарт хүргэж өгөөр гэсэн. Тэгэхээр эзэн Есүсийн дахин амьсныг харж гэрчлсэн хамгийн анхны хүн бол Магдал хотын Мари гэдэг эмэгтэй баг. Тэгэхээр энэ эмэгтэй амьдралаас бид яг энэ зүйлийг сурмаар байна. Хэн эзнээс их ерөөлийг авсан? Тэр хүн эзнийг хамгийн ихээр хайрлах тийм сэтгэл бай. Та өнөөдөр өнгөрсөн амьдралдаа эзнээс хэр зэрэг ерөөлийг авсан бэ? За өнөөдөр би зөвхөн эмэгтэйчүүдэд хэлэхгүй бүгдэнд нь хэлье. Тэ? Бид нар амьдралдаа эзнээс хэр зэрэг ерөөлийг авсан бэ? Санхүүгийн хувьд, эрүүл мэндийн хувьд, харилцааны хувьд, хамгийн чухал нь бидний авралын хувьд бид нар ямар их ерөөлийг эзнээс авсан бэ? Заримдаа бид нар боддог штэ. Хэрэв би Христэд итгээгүй ямар амьдарч явах болоо? Миний амьдрал нь ямар байх бол? Би хэрэв өнөөдөр амьд Бурхныг мэдрээгүй бол миний амьдрал ямар байх байсан бол? Тийм учраас бүгдээрээ өнөөдөр тэгээ одоо өнөөдөр цуглаа нээгдэж байна. Тэгээ өнөөдөр нэг цуглаа бид нар болчихгүй шүү дээ. Нэг цуглаа за дараагийн бүтэнсээ өдөр цуглах. Одоо бид нар байнга цугларна. Тэ? Одоо энэ цуглаа маань ингээ хэвийн ажиллагаанд ингээ баг огоор одоо манай цуглааныг машинаар ярих юм бол бид нар нэг жил гаран машина зогсоогоод мотор тэ машин солихгүй байж байгаа. Одоо дөнгөж асааж шүү дээ бид нар. Тэгээ бид нар дахиж одоо хэвэндээ орох гэж бас нэгэн цаг хугацаа орох бах. Харин бид нар эзнээс тэр их ерөөлийг авсан бол бид нар хариуд нь эзнийг яаж хайрлах вэ? Та өнөөдөр эзнийг яаж хайрлаж байна вэ? Магдалины Мари Есүсийг эцээ хүртэл хайрласан. Тэрээр 3 жил дагж авсан тэд нар загалмай хажууд байсан, насарсан үед нь хажууд нь байсан, бушнд байхад нь, бушнд шарилн байхад нь Мари очисон. А тэгэд 3 өдөр нь ч гэсэн Магдалины Мари түүний хайж ирсэн. Тэг юм шиг эзнийг тэр хайрлах, эзнийг тэг ирэн хайх сэтгэл өнөөдөр бидний амьдрал дүүрэн байгаасаа гэж хүсэж байна.
За бүгдээрээ хоёрдугаарт нь оръё. Хоёрдугаарт нь бүгдээрээ энэ нэгэн бас нэг сонирхолтой хүн байгаа. Тэр нь болохоор Хөрөөд хааны нэр болох Кузагийн эхнэр Иона гэдэг эмэгтэй байна. За энэ эмэгтэйн амьдралыг харах юм бол бүгдээр хамтаа уншъя 1 2 3. Ихэр өгөгцөн нь илүүгээр хуваалцахын тулд амьдарч байгаа. Яг гэвэл энэ эмэгтэй болохоор Магдалины Марийг утах юм бол нэгсэнд амьдрын төвшин бол шал өөр хоёр хүн байгаа хгүй. Энэ бол нөхөр нь болохоор Хөрөөд хааны сангийн нэр. Юу гэсэн үг вэ гэхээр Хөрөөд хаан өөрийнх нь бүх барилга, бүх байшин, одоо бүх одоо эд хөрөнгө бүгдээрингийн энэ Иона гэдэг эмэгтэй нөхөрт хариуцдаг. За тэгэхээр энэ бол нөхөр нь бол маш өндөр албан тушаал хариуцдаг нь ойлгомжтой. Тэрээр хааны хамгийн итгэмжтэй нэр. Тэр утгаараа өндөр цалинтай, тэгээд энэ мөнгө төгрөгтэй, боломжийн амьдртай, магадгүй баян байх магадaltaй. А тэгээд дээр нь яасан гэхээр ямар нэгэн байдлаар надтай хамт энэ бүгдээрээ ямар нэгэн байдлаар энэ Коза эхнэртэй хамт Есүстэй уулзсан юм шиг байна. За тэр түүх нь бол мэдээл Библиэлд дээр байхгүй. Ямар нэгэн байдлаар хизээ нэгэн цагт яг энэ үйлчлэх үеэр уулзаад а тэгээд ямар ч юм тэр хоёрын амьдралд эзэн Есүс тэ амьдралд нь хүрсэн байна. За тэгээд Коза нь магадгүй Христэд итгэсэн а тэгээд эхнэр нас Христэд итгэсэн за тэгээд нэгэн өдөр эхнэр нь хэлж байна. Хана би чамтай нэг юм ярмаар байна. Би чамаас нэг зөвшөөрөл авмаар байна. Яасан гэсэн чинь. Гэвь энэ Есүстэй хамт ингээд нэг энэ 12 нэг харчвал яваа байх юм. Хөөрэг хоол ундж байхгүй. Яг л Библиэлд харах юм бол Есүсийн дагалдагч нар үлссэн түүх үүдэг штеп. Санаж байна уу? Есүсийн дагалдагч нар бүр хоолгүй болоод үлсээд тэгээ бүр тарийн дөрөв ингэж идчихсэн штеп. Тэгээ магадгүй энэ Козагийн эхнэр түүнийг магадгүй сонссон уу, харсан уу, үзсэн үү? Тэгээ явган яриа сонссон уу? А тэг магадгүй нэг өөр нөхөртөө ирээд хэлж гин. Харин чи надад нэг тэг зөвшөөрөл өгөөч. Би энэ Есүсийн энэ нэг дагж явж байгаа нэг 12 эрчүүд байна. Тэдэрт хамт ингээд яваад нэг үйлчлэмээр ах юм. Хөрхий хоол ундж байх уу, хуц сунрын жугаах хүн байх уу. Тэгэд ингээд Есүс энэ тэнд ингээд эзний хаанчлалын ажлыг хийгээд хойлоо туслая. За магадгүй нөхөр нь энэ бол нөхрөөсөө мэдээж зөвшөөрөл авч байгаа. Нөхөр нь бол хамт яваагүй. А тэгээд тэр эхнэр нь нөхрөөсөө зөвшөөрөл авч ийн гэдэг нь нөхөр нь өөрөө Есүст итгэсэн байх магадлал өндөр ба шьт. За тийм ээ миний ань яг юу? Өнөөдөр чи гэртээ ч одоо юу ихтэй? Тэгэхээр дандаад ингээл гэртээ байгаа л тэгэл хийх ажил байхгүй дэлгүр оршоо явна гэж намайг зомоочсон. Тэр нь ингээл Есүст хамт явж дээ. Тэг ингээд Есүст ингээд үйлчлээ явж дээ. Тэг би ч анд ерөөсөө бүх ардлыг би хангаж өгье гэж шьт. Энд чинь юу гэсэн тэр өөрсдийнхөө өмч хөрөнгөөр Есүсийг тусласан гэж байгаа хөө өөрсдийнхөө өмч. Тэгэхээр энэ өмч хөрөнгө хаанаас гарч магадгүй энэ Косагийн эхнэр авчирч байгаа. Дэ 3 жилийн турш, магадгүй 2 жилийн турш хамаг хоолыг бэлдэж өгнө, мөнгө төгрөгийг гаргана. Тэгэхээр хэрвээ зөвхөн энэ эмэгтэйн амьдралыг харах юм бол тэрээр яасан гэхээр эзнэр ямар их өрөөгдөж, ямар их зүйлийг эзнээс хүлээн авсныхаа хариуд бусдаа илүү хуваалцах зүйл сэтгэл түүнд байгаа хэрэг. За би одоо надад ингээд баян байна, одоо би одоо мөнгө төгрөгтэй, одоо Есүс яач явсан яах вэ? Түүний 12 дагалдагч удаа тэдний амьдралч бүр надад ямар хамаа авах гэж бодоагүй. А тэрээр юу гэж бодсон гэхээр би ямар ч хэсэн энэ хаанчлал өөрийнхөө хувь нэмрийг оруулмаар байна. Би тэднийг санхүүгийнх нь дэмжигч нь байна. Өмч хөрөнгөөрөө би тэднийг туслая гэсэн. За ингээд 3 дахь хүнийг тухай бүгдээр харъя. 3 дахь нь болохоор Сузана гэдэг эмэгтэй байна. За энэ эмэгтэй тухай ерөөсөө Библиэлд байхгүй. А тэрээр Есүсийг алгадах мөчд хамт байсан олон эмэгтэйчүүдийн нэг нь. А гэхдээ энэ Сузана гэдэг эмэгтэйн амьдрал яаж Христэд итгэсэн баян байсан уу ядуу байсан уу гэхдээ Сузана гэдэг нь магадгүй ямар нэгэн өвчнөөс эдгэрч эзэн Есүсдэр итгэлээр ирсэн байхаа гэж бодож байгаа. Тэгэхээр анхны чуулганы магадгүй бид нар хүмүүс намайг харахад анхны чуулганы тэм нөлөө бүхий итгэвч. За тэгээд энэ эмэгтэй яасан гэхээр магадгүй эдний найз байх гэж бодож байна. Одоо тий дээр дурсан эмэгтэйчүүдтэй. Тэгээд нэгэн өдөр за би ерөөсө эзнээс итгэл авсан юм чинь би бусдын төлөө өвүүлчлээ. За магадгүй та өмч хөрөнгөөрөө тусал харин би тэр хоол ундыг хийж өгье гэсэн. Тэгэхээр энэ Сузана гэдэг эмэгтэйгээс итгэн авсан нэгэнд бусдад үйлчлэх сэтгэлээр бол үргэлж дүүрэн байна. Яг гэвэл тэр эзнээс маш хайр инэрлийг авсан. Тийм учраас тэр хайр инэрлийг хариуд ямар нэгэн байдлаар бусдад үйлчлэхийн төлөө Сузана өөрийнхөө амьдралыг бас зориулсан байна. Тэгэхээр өнөөдрийн энэ зөвхөн 3 эмэгтэйн түүхээс зөвхөн эмэгтэйчүүд биш шүү дээ. Манай цуглаанд байгаа бас ирчүүд бүгдээрээ хамттай.
бид нар яг юуг сурах вэ? Тэгээ ямар зүйлийг бид нар амьдралдаа хэрэгжүүлэх вэ гэдэг талаар би та бүхэндээ гурван чухал зүйлийг хуваалцъя. Нэгдүгээрт нь надтай хамт энэ бүгдээр дагаад хэлээрэй. Нэгдүгээрт нь бид бүгд нь хаанчлалын нэг хэсэг байх боломж байна. Бид бүгдээр нь хаанчлалын нэг хэсэг байх. Өөр өөрсдийнхөө орон зайгаар эзэнд үйлчлэж штэ. Майр өөрийнхөө орон зайгаар, тэ? Иона өөрийнхөө орон зайгаар, Сузана өөрийнхөө чадвараар, өөрийнхөө бэлэг авьяасаар бид бүгдэнд нь хаанчлалын нэг хэсэг байх тийм боломж бидэнд байгаа. Би та бүхэндээ дахиад хэлье. Цуглаан гэдэг бол олон үзэгч нар сандал дээр суудаг нэг тоглогч урд байдаг цуглаан биш шүү дээ. Тийм биз дээ. Надад хамт энэ бүгдээрээ. Харин цуглаан гэдэг бол зөвхөн нэг үзэгчтэй олон тоглогч нар бол хамтдаа тоглодог. Тэгэхээр бидний дунд ганцхан эзэн Иесусд бидний амьдралаар алдаршчих шүү дээ. Бид нар бүгдээрээ нь өөр өөрсдийн гэсэн орон зай байна. За би нэг довчон түүхийгээр. Ер нь бол үучлэр дандаа ирчүүд байх юм бол их том асуудал үүсэх юм билээ. Сайхан бид нар хэд хоногийн өмнө манай цуглааны ирчүүд бид нар бүтэнсээ өдөр юу хийх вэ гэж хоорондоо ярилаа. Нилээ юм боллоо. Ялангуяа бидний шийдэж чадахгүй байсан зүйл бол хоолны асуудал. Уулын хоолны асуудал их гоё ихэлж байгаа хэрэггүй. Бүгдээрээ эмэгтэйчүүд дээ хорхон хийж үг яг золбоо хасдар хийж дээ. Яг бол хорхог бол тэ одоо ингээд манай уламжлал бид нар ингээд мартын нэм болгоноор дандаа хорхог хий. За тийм бүгдээрээ хорхог хийгээд. За хорхог хийх юм болоо явлаа. За тэгсэн чинь хоорон дээр за хорхог жоохон дэмий юм шиг байна. Яагаад гэвэл манай эмэгтэйчүүд мах иддэггүй баа гэж байна. Ер нь хараад байхад манай эмэгтэйчүүд бүгдээрээ махнаас гарч штэ гэд. За нэрээ тийм ч юм уу одоо мартын нэм болж яхад мах идүүлж тарвуулуулаад яах вэ гэж бодоод хорхоггүй болчлаа. За дараа нь юу их гэсэн чинь нэг нь саналга. За дээ бүгдээрээ хуушшир хийя гэж байна. Тэгсэн чинь бас манай залж гээ хуушширчтай бүтэн өдрийн ажил болдیں۔ Гэтэл Монгол газар бас бүгдээрээ хуушшир захиалъя гэхэл. Тэгэл хуушширлогоо уцастлаа. Хуушширных нь үн нэмэгдсэн байна. Тэгээд бүгдээрээ манай Тамир Астар ингээд нөгөө тооны машин гаргаж ирэл бол за хэдэн хүн ирэх үү гэхэл. За тэгээд нэг хуушширндаа ингээд 5 ирдгийн байна. Бүгдээрээ 45 пакиг авъя гэхэл. Ингээд ботсон чинь 400 доллар болчихлоо. Тэгснэ за яг үү чинь цуглараг юм чи 400 доллар гайгүй юм байна гэсэн чинь сүулдэ. Гэхдээ ер нь ингээд хуушурч чадаа ямар ч тосон тайрсан юм билэ. Эмэгтэйчүүд чинь бас янз бүрийн тосмосоо голоод хуушурын идэхгүй бол тэр хуушурыг хэн авч явах гээд хуушураа болсон. Тэгэж ясараад нэг гой хоолн дээр буусан байгаа. За яв. Тэр хоолны нэрийг би өнөөдөр хэлэхгүй та нар гараад амар гой хоол билсэн. Тэгэхээр ирчүүд дандаа нэг үйлчлэл байхад юм байгаа байхгүй. Бид нар хамтдаа үйлчлэх хэрэгтэй. Бид нар бүгдээрэнд нь хаанчлын нэг хэсэг болох боломж бол бидэнд байна. Хоёрдугаарт нь майр шиг их хөрөлийг авсан бол бид нар одоо өнөөдөр эзэнд илүүгээр үйлчлэх, илүүгээр өөрийнх нь зориулах цаг гэдгийг дахин уриалмаар. Өнөөдөр манай цуглаанд эзэн бид нар маш их том боломжуудыг бид нар гаргаж өгч байна. Тэ? Өнөөдөр энэ жил Graceland цуглааны 15 жилийн ой болж байгаа юм байна шүү дээ. 15 жил болж байна. Хэрэв бид нар хүүхдэр ярих юм бол бид нар аль хэдийн одоо насанд хүрсэн байна. Жогон хүүхэд байха болсон байна. Бид нар насанд хүрсэн чуулган шиг болох тэр үе рүүгээ бид нар орж байна. Тэгэхээр насанд хүрсэн хүүхдэд юу их вэ? Өөртөө хоолоо хийдэн, тийм ээ? Өөртөө бие даа ажил хийнэ. Аа тэгэд өөртөө доор байгаа жижиг дүүнүүдийнхээ хариуцлага. Тийм учраас манай цуглааны хүүхд чинь энэ жил бид нар бас тийм их эргэлтийн чухал үе гэж бодож байгаа. Тэгээ бид нар өшөө тэлхийн төлөө бид нар залбирна. Өшөө илүү үйлчлийн төлөө залбирна. Маш шиг эзнээс тэр их хөрөлийг авсан бол бид нар илүү ихээр эзнийг хайрлахын төлөө эзний хаанчлал өөртөө хов номрыг оруулах тэр цаг бол одоо юм а гэдэг хэлмээр. За ингээд хамгийн сүүлд нь 3 дугаарт нь өнөөдрийн одоо энэ сургаалаас амьдралдаа хэрэгжүүлэх зүйл нь болохоор бид нар хичнээн их гэр бүлээрээ өрөөгдсөн бол тэр ер бол зөвхөн бидний гэр бүлийн төлөө биш. Надад хамт энэ бүгдээрээ зөвхөн миний төлөө биш. Харин тэр бол сайн мэдээний төлөө бид нар өөртөө зориулах, чөлөөлөх бас бодит аргаар бид нар дэм бодох тийм чухал цаг. Бид нар хамтдаа хөдөлгөх юм бол Монгол ардын нэг сайхан үг байдаг шин. Тэр үг нь болохоор дэм дэмэндээ дээс ирчэндээ. Хэрэв бид нар энэ Лук номын 8 дугаар бүлгийг харах юм бол гурван эмэгтэй. Тэгээд цаана нэрийн бичээгүй олон эмэгтэйчүүд байгаа гэж байгаа байхгүй юу? За доор хаяж 5 байсан уу, 6 байсан уу, 7 байсан уу бүгд. А тэд нар дэм дэмэндээ ажилласан. А тэгээд дээс нь бол улам илүү ирчлэгдсэн. А тэгээд эзний хаанчлалыг Есүсийн тэр 3 жилийн үйлчлэгийг амжилттай төгсгөхөд амжилттай байхад олон хүмүүсүүдийг тэг амьдралд нь эзэн Есүс хүрсэн. Тэр болгоныг амжилттай байлгахын тулд ард нь
үйлчилж байсан чухал баг бол өнөөдрийн бидний яаж ингэ эмэгтэйчүүдийн үйлчлэл ба. Эзэн энэ жил бид нарт бас гайхамштай тийм боломжийг бидэнд өгнө. Үүнд итгэж байгаа. Эзэн өнөөдөр Graceland цуглаанаар агуу ажлуудыг хийж эхэлсэн түүнийга дахин үргэлжлүүлэх болно. Бид нар нэг жил сайхан амарлаа. Тэ? ИДД-а зарим нь авлаа. Тэ зарим сайхан зарим хүмүүс ижиж түр 20 жил амраагүйгээр амарлаа гэж. Одоо болоо штэ. Одоо нэг жил сайхан амарлаа. Нэг жил бүгдээрээ сайхан тайван байлаа. Цуглаанаа цугларсангөө бүх юм зүүмээр холбогдлоо. Техник хөгжид тусан бид нар итгэдэг хувьд залхуу байх ёсгүй. Одоо бид нар эргээд машиндаа суух хэрэгтэй, явах хэрэгтэй, хөдлөх хэрэгтэй, очих хэрэгтэй. Тим цаг руу орж байгаа. Тийм учраас өнөөдрийн энэ түүх дээр гарсан энэ эмгтээчүүд шиг эзний хаанчлал өөрсдөө дахин зориулах, дахин гэрчлэх, дахин одоо хүчтэй байх тийм цаг гэржин шүү гэдгийг та бүхэндээ өнөөдөр урайж байна. Тэгээд энэ жил бидний хувьд үнэхээр эзний тийм гайхамштай тийм он цаг байх болно гэж хэлээд бүгдэр хамтаа залбираад өнөөдрийнхэн цуглааныг ер нь өндрлээ. За тэгээ хамт залбирцгаа бүгдээрээ. Эзэм танд баярлалаа. Өнөөдрийн энэ гайхамштай цагийн төлөө танд баярлалаа. Тэгээ бид нар таны хаанчлын төлөө өөрсдөө зориулсан тэр олон эмгтээчүүд шиг бид ч гэсэн танаас авсан тэр хайр ерөөл тэр хайр инэрлийнхэн төлөө өөрсдөө таны хаанчлын төлөө удам илүү ихээр зориулах тийм уран зоргийг бид нарт өгөөрэй. Эзэн Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен.